Өмнгийн цэнхэр говь сэрлээ. Монголын цэнхэр хязгаар өмнгийн говьд их олон жил хүлээгдсэн бүтээн байгуулалтын ажил өрнж эхнээсээ сүмдэрлэн босоод байна. Удахгүй дулаахан говийн дундуур төмөр зам нэвтэрч экспорт импортын төмөр замын 2 дахь гарцтай болох гэж байна. 1949 онд Монгол улс Зөвлөлт холбоод улсын хооронд байгуулсан гэрээний дагуу Улаанбаатар Навшигыг холбосон 403 км төмөр зам, 1955 онд Улаанбаатар замын үүд болон Ирээнийг холбосон 706 км төмөр замыг ашиглалтанд оруулсан байдаг. Энэ нь Аз Европыг холбосон хамгийн дөт олон улсын коридор буюу 1110 км урт төмөр зам болсон юм а. Монгол улсын их хурлаас 2023 онд 68 дугаар тогтоолыг баталж Монгол улсын засгийн газар 2024-өөс 2028 он хүртэл хэрэгжүүлэх үйл ажиллагааны үндсэн хөтөлбөртөө гашуун сухад ганц мод чиглэлийн төмөр замын хил холболтыг барьж дуусгахаар тусгасан нь 70 жилийн дараа хийгдэж байгаа хятад Монголыг холбосон 2 дахь хил дамнсан төмөр замын бүтээн байгуулалтын ажил болж байна. Энэхүү бүтээн байгуулалт нь өргөн нарийн цэргийн хос төмөр замтай тул Монгол улсын экспорт, импортын ачааг шуурхай саадгүй тээвэрлэнэ. Эрдэнэс 5-7 бүлэг ордоос уулуурхайн бүтээгдэхүүнийг бүгд найрамдах хятад ард улс руу тээвэрлэж, бүгд найрамдах хятад ард улсаас шатхуун, барилгын материал, аж үйлдвэрийн тоног төхөөрөмж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн зэрэг импортын ачаа тээвэрлснээр замын үүд ирээн гэсэн ганцхан гарцтай байсан бомтын ачааллыг багасгаж, байгаль, орчны хор хөнөөл, тоосчлт, зам тээврийн ослын эрсдлийг бууруулна. Мөн тээврийн хугацаа богино, нүүрсний зардал багаснаар экспортын хэмжээ 2 дахин өсөх нөхцөл бүрдэх юм а. Гашуун сухад ганц мод бомтын хил дамнсан төмөр замын барилгын ажлыг 2025 оны 5 дугаар сарын 14-ний өдөр эхлүүллээ. Бүтээн байгуулалтыг Эрдэнэс 5-7 компани бүрэн санхүүжүүлж, 5-7 төмөр зам компани инженерүүд захиалагчийн хяналт тавьж ажиллах бол гүйцэтгэгчээр бүгд найрамдах хятад ард улсын талаас төмөр замын барилга, гүүрийн угсралтын чиглэлээр дэлхийд томд тооцогдох CRCC корпорац шалгарч хятадын төмөр замын барилгын гүүрийн инженерийн товчоо компани бүтээн байгуулалтын ажлыг гүйцэтгэхээр болсон юм а. Бүтээн байгуулалтын ажил 2025 оны 6 дугаар сарын 9-нд захиалагч болон гүйцэтгэгч талууд гарын үсэг зурж 6 хоногийн дараа буюу 2025 оны 6 дугаар сарын 15-ны өдөр анхны тулгуур цооногийн өрөмдлөгийг хийснээр эхэлсэн юм а. 2025 оны 6 дугаар сарын 9-ний өдөр анх одоо барилгын ажил гүйцэтгэх гэрээ байгуулагдаж, за түүний дараа 2025 оны 6 дугаар сарын 15-ны өдөр бол анхны шон суурийн өрөмдлөгөө хийж эхэлсэн. Монгол улсын засгийн газраас Эрдэнэс 5-7 компанид уг төслийг бүрэн санхүүжүүлэхийг даатгсан бөгөөд захиалагч, гүйцэтгэгч талууд 2025 оны 8 дугаар сарын 22-ны өдөр санхүүжилтийн гэрээнд гарын үсэг зурлаа. Гашуун сухад ганц мод хил дамнсан 32 км төмөр зам нь 1-р зэрэглэлийн 1520 мм өргөн болон 1435 мм нарийн цэргийн хос замтайгаар байгуулагдаж байгаа бөгөөд өргөн цэргээр жилдээ 30 сая тонн, нарийн цэргээр жилдээ 10 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтайгаар төлөвлөгдсөн. Өргөн болон нарийн цэргээр хос цэрэгтэй одоо хэсэг гэж тэрийг яриад байгаа. Хэсэг маань болохоор 1.4 км урттай ийм хос цэрэгтэй өргөн болон нарийн цэргээрээ орж байна. За өргөн цэргээр бол одоо гашуун сухад өртөөн дээр ирсэн ачаа маань шууд өргөн цэргээр нэвтрэх ганц мод бомт руу ингэж орохоор ингэж төлөвлөсөн. Гашуун сухад ганц мод чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлын хүрээнд 3 асуудлыг цогцоор нь шийдэж байгаа юм. 1-р нүүрс худалдааны урт хугацааны гэрээ, 2-р нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх, 3-р төмөр замын холболт хийх гэсэн зорилттой. Монгол улсын төмөр замын тээвэр 1520 мм буюу өргөн цэргээр ачаа болон зорчигч тээвэрлэдэг. Тэгвэл энэ бүтээн байгуулалт бий болсноор Монгол улсын төмөр зам сүлжээндээ нарийн цэргийн буюу 1435 мм-ийн төмөр замтай болж байгаагаараа онцлогтой. Бүтээн байгуулалтын ажлын хүрээнд өргөн нарийн цэрэг, хос замтай гүрэн байгууламж байгуулагдаж байна. За гашуун сухад ганц мод бомтын хил дамсан төмөр замын төсөлт маань за гүүр 19.4 км урт гүүр баригданаа. За урт гүүрээс манай төмөр замын төсөл өөрөө өргөн цэрэг, нарийн цэрэг, дээрээс нь бол хос зам гэсэн ийм
3 хэсэгт гүүр маань баригдах юм. За 9.4 км урт гүүрээс 4.2 км нь өргөн цариг дээр, за 2.7 км нь бол нарийн цариг, 1.5 км бол хос замаар ингэж гүүрийн маань барилга өгсөлтөй ажил хийгднэ. Гашуун сухад ганцмод чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлын хүрээнд 8 багц ажил хийгдэнэ. Үүнд төмөр замын дээд доод бүтэц, гүүрэн байгууламж, эрчим хүч, гайл хилийн хяналтын тоног төхөөрөмж, барилга байгууламж, тохиолдол холбоо, стандарт, авто замын ажлууд багтаж байна. Бэлтгэл ажлын хүрээнд ажилчдын кемп байгуулах, офисын барилга, хаалттай бүсийн торон хашаа угсрах, бетон зурмгийн үйлдвэр барих, арматур бэлтгэх талбайн ажлууд хийгдэж дуусаад байна. Тус төмөр замын ажилд урдчилсан байдлаар 220 мянган метр куб цемент орох тооцоо гарсан. За манай ерөнхий гүйцэтгэгч бол цагт 360 м куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадалтай 2 хос үйлдвэр бол суйрлуулад одоо ингээд үйлдвэр олж игдэрсэн бетон зурмаг бол нийлүүлэгдэж байна. Монгол улсын засгийн газраас ажлын хэсэг байгуулж, зам тээврийн яам, гадаад харилцааны яам, гайлын ерөнхий газар, хэл хамгаалах ерөнхий газар, датрын ерөнхий газар болон төрийн байгууллага төслийн нэгж хамтарсан хилийн хаалттай бүсийг байгуулан бүтээн байгуулалтын ажлыг зогсолтгүй урагшлуулж байна. Бүтээн байгуулалтын ажлыг зөвхөн хаалттай бүсийн дотор явуулна гэсэн үг. Тэгэхээр эдгээр хаалттай бүсийг байгуулах, за дээрээс нь бетон зурмгийн үйлдвэрийг байгуулах, бетон зурмгийн үйлдвэрийг байгуулах, за арматур буюу одоо ган дууцсан дэсийг бэлтгэх гэх мэт энэ бүх ажлууд бол төлөвлөсөн хугацааныхаа дагуу гүйцэтгэл нь хийгдэж явж байна. Гүүрийн доод бүтцийн нэн тэрүүнд хийгдэх ажил бол шон суурийн ажил. 32 км урт хил дамсан төмөр замын бүтээн байгуулалтын ажлын хүрээнд 2300 гаруй шон суурийг газрын гүн рүү өрөмдөж, арматур зангидж, бетон зутгана. Шон бүрийн суурийг 1 метрийн өргөнтэй 30-аас 50 гаруй метрийн гүнтэйгээр зутгаж байна. Сайн байцгаана. Би 5 толгойн гүүрийн инженер Батшиг гэдэг хүн байна. Өнөөдөр бүтээн байгуулалтын талбай дээр бол шон суурийн ажил төлхөө хийгдэж байна. За өнөөдөр бүтээн байгуулалт 2380 шон сутгахаас өнөөдрийн байдлаар бол 327 шон сутгацсан. За 14% гүйцэтгэлтэй явж байна. Монголчууд биднийг хөгжил рүү хөдөлсөн ган зам, говь нутгийн ан амьтан устж, онгон байгаль сүйдэх шалтгаан болохгүй. Төмөр замын бүтээн байгуулалт нь байгаль орчны тогтцод ээлтэй, зэрлэг ан амьтдын нүүдэл шилжилт хөдөлгөөнд чөлөөт, нутгийн иргэд авто тээврийн хөдөлгөөнд ямар нэгэн эрсдэл саадгүй нөхцөлд байхаар төлөвлөгдсөн. Гүүрийн маань бол хамгийн анхны хийгдэх ажил бол шон суур. Шон суур маань бол дундаж урт нь бол 25-аас 41 м урттай. Мэгжид жанараас бурхан 26.5 м өндөр бөгөөд түүнээс 4-5 м өндөр багнууд өмнгийн говьд босож байна гэсэн үг. Цонжин болдгийн Чингис хааны морд хөшөө 40 м. Гүүрэн байгууламжийн хамгийн өндөр баг нь морд хөшөөний өндөртөө тэнцэнэ. Нийслэлчүүд өдөр бүр нэвтрэн зорчдог 2 гүүрийн урттай харьцуулцгаая. Нарны гүүрийн урт 262 м бөгөөд 2 талын төхөх замтайгаа нийлээд 895 м урттай гэвэл шинээр баригдаж байгаа гүүрэн байгууламж нь нарны гүүрээс 21 дахин урт. Харин инх тавны гүүрнээс 22 дахин урт бүтээн байгуулалт болж байна. Хил дамнан хийгдэж байгаа бүтээн байгуулалтыг 24 сарын хугацаанд барьж дуусгахаар төлөвлөсөн. 2027 онд ашиглалтад орж тээвэрлэлт эхлэх юм. Бүтээн байгуулалтыг Эрдэнэс таван толгой компани санхүүжүүлж байгаа бөгөөд хөрөнгө оруулалтын өртгийг 5-аас 6 жилийн хугацаанд нөхөх боломжтой гэсэн тооцоолол гаргаад байна. 5 толгойн уурхаа дээрээс нүүрс ачсан галт тэрэг шууд одоо ямар нэгэн саадгүйгээр чигээрээ яваад бүгд найрамд хятад улсын нутаг дэвсгэр рүү оруулж уулганаа гэж тооцож байгаа. Жилдээ 30 орчим сая тонн нүүрс дэвлэхээр төлөвлөгдсөн. За мэдээч үүнийг дагаад эдийн засагт бол хээх өндөр өргөж бий болно гэж тооцож байгаа. Урдчилсан тооцоололоор бүтээн байгуулалт дуусч нүүрс тээвэрлэлт саадгүй хийгдэж эхэлвэл Зүүн Азийн зах зээлд гаргаж байгаа Монголын нүүрсний экспортын эзлэх хувь өнөөгийн байгаа 10.5%-аас 30.5% болж нэмэгдэнэ. Тээвэрлэлтийн хүчин чадал
14 сая тонн байгаагаас 40 сая тонн. Нүүрсний экспорт 83 сая тонн байгаагаас 160 сая тонн. Орлого 3.2 их 80 байгаагаас 9 их 80. Хугацаа 5-аас 7 хоног байгаагаас 12 цаг. Энэ бүтээн байгуулалт Монгол улсын нүүрсний экспортын хэмжээ, тээвэр логистикийн чадвар, эдийн засгийн өсөлтөд томоохон түлхэж өгнө гэдгийг дахин дурдъя. Манай улсын экспортын 3.1-ийг дангаар бүрдүүлдэг нүүрсний салбарын экспортын хэмжээ 2 дахин нэмэгдэж, 5 толгой сав ордоос ганц мод бомб руу тээвэрлэх тээвэрлтийн үн 3 дахин хямдарч, Монгол улсын 1 жилийн экспортын орлого 1.5 тэрбум $аар нэмэгдэж, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 10 мянган $д хүрэх тооцоол хэвдэж байна. Дус бүтээн байгуулалт нь төмөр замын салбарын сэргэлтийн эхлэл болж, цаашид Монгол Хятадын шивээ хүрэн сэхэ бичигт зүн хатавч ханг мандлыг хэлийн бомтууд төмөр замаар холбогдох нөхцөлийг бүрдүүлнэ. Гашуун сухад ганц мод чиглэлийн тэгэл давнсан төмөр замын бүтээн байгуулалтын ажил одоо хөдний үйлрэлийг хийсэн ч гэсэн хийгцээр байна. Бид нар бол энэ юудны үйлрэлтэй болох төр шон сүрийн өрөмтлөгийн ажил, бетон цэцгэлтийн ажил одоо бүгдээрээ хийгцээр байна. За манай чиглэлийн инженерүүд маань болох төр одоо ажлын зургийн дагуу, техникийн шаардлагын дагуу гүйцэтгэгч компани инженерүүдтэй нэгт уялдаатай ямар ч алдаа дутагдал гарахгүйгээр гэдэг одоо болтол ажиллаж байна. Дэд бүтцийн бүтээн байгуулалт тухайн бүс нутгийн эдийн засгийн чадамжид дэвшилтэд нөлөө үзүүлээ зогсохгүй. Хүн амын нийгмийн асуудалд ч эерэг нөлөө үзүүлдэг хил дамнсан төмөр замын бүтээн байгуулалт дуусаж, тээвэрлэлт хийгдэж эхэлснээр 200 байнгын 800 төр ажлын байр шинээр бий болж, говь нутгийн хөгжил, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодит хөшүүрэг болж байна. Цаашдаа бол магадгүй гадаад орн руу ч гэсэн гараад ингээ ажиллах бүрэн боломжтой болсон байна. Инженерүүд маань Яг энэ томоохон бүтээн байгуулалтанд бол одоо ингээд гар бие оролцсон одоо ажиллаж байгаадаа би бол туйлын их баяртай байдаг. Ганц говь гээд авах юм байхгүй Монгол улсын хэмжээнд бол нэлээд үр өгөөжтэй л гэж харж байна. Залуу хүний хувьд уг төсөлтөөр ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Монгол инженерүүд, Монгол залуус бидний хийж байгаа ажил эх орны минь нийгэм, эдийн засгийн хөгжилд томоохон түлхэж болно гэсэн бүрэн итгэлтэйгээр ажиллаа хийж байна. Нар шингэдэггүй говьд эхэлсэн бүтээн байгуулалт мөдхөн Монгол улсынхаа эдийн засгийг тэрэх хөгжлийн судас болно гэдэгт бүрэн дүүрэн итгэлтэй байна. Тунгадахгүй Монгол улс дамжин өнгөрөх тээврийн 2 дахь гарцтай болж, даян дэлхийн доктортой хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулахад гашуун сухад ганц мод бомтын хил холболтын төмөр зам чухал нөлөөтэй. Галбын говьд ган төмөр зам баригдаж, гарцаагүй их ололт амжилтын эхлэл тавигдж байна. Говь нутаг дахь их бүтээн байгуулалтын эзэн 5 толгой төмөр зам компанийн инженер, техникийн ажилчид Монгол залуустаа талархъя.